Bano. Сайн байна уу? Цэрэн амтай гэж мөн үү? Аа, сайн байна. Хүн байна. Сайн байна уу? Та сайхан намарч гэж байна уу? Сайхан намарч гэж байна. Хүн байна. За, тэгэхээр би яг одоо тантай нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгоноос холбогдож байгаа радиогийн хөтлөгч хөөхтэй наа. За. За, юуны өмнө Цэрэн амтай гэж танд болон за мөн Батсуурах та хоёрт баярын мэнд хүргэе. Ямар баярын мэнд. Харин өнөөдөр ямар баяр тохиож байгаа бол танай гэр бүлийн хувьд онцгой нэгэн сайхан баяр тохиож байгаа өдөр байна. Тэгэхээр энэ хүү утастай айдууны мэдчилгээ дамжуулахаар холбогдож байгаа тантай болон Батсуурахтайгаа одоо холбогдоод яг одоо дэргэдэн Батсуурах маань байна уу? Байхгүй. Байхгүй нь уу? За ямар тач гэсэн Цэрэн амтайгч маань утсаа барьж байгаа энэ хүү мэдчилгээг дуустал нь хүлээн сонсороо. Одоогоос 7 жилийн өмнө нэг хөөрхөн охиныг үлгийдэн авч ирсэн тэр сайхан баярт мөчийг хуваалцахаар би холбогдож байна. Хамгаа сайртай аав Батсуур, за мөн хайртай ээж Цэрэн ханд та хоёртоо энэ хорвоо дэлхий дээр төрүүлж өсгөж, хүний зэрэг түргэж, өдий зэрэг түргэсэнд баярлаа. Халуун талаахгүй, хүүтэн төргөхгүй, юугаарч тусаагаагүй өсгөж хүмүүжүүлсэнд таньдаа маш их баярлаа. Та хоёртаа маш их хайртай шүү. Миний хоёр бурхан юм шүү. Ээж аав хоёрыгоо үргэлж хайрлаж, инэрч яголноо. Эрүүл инх сайн сайхан бүхнийг та хоёртаа хүсэн ерөөё гэж энэ хүү мэдчилгээг өнөөдөр төрсөн өдрөн төхөөж байгаа хайртай охин гал бодрахаасан зориулж өргөж байна. Оо за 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 баярлалаа нэрэн тийм бай. Төрөөх нь бодоцсоос хийсэн. Тий, сайхан охин өлгийдэн авч ирсэн энэ мөч ус өнөөдөр төхөөж байна. Тэгээд охин нь хүний зэрэгт төрсэн тийм ээ үргэлж одоо аав ээж хоёрынхоо захаас залбирлаар сайн сайхан явж өрөөлөөр нь одоо үргэлж одоо олон түмний дунд мөр бүтэн сэтгэл тэгшгэн үр хөөгтүүдээ ойжулн сайн сайхан явж байна. Тэгээд ээж аав хоёртаа маш их хайртай шүү. Та хоёр минь үргэлж эрүүл инх байж олон сайхан хөөгтүүдийнхээ дэргэд үр ачнараа үзэж тийм ээ аз жаргалаар төрөн эрүүл инх баяр хөөрөөр дүүрэн байх болтугай. Өнөөдрийн миний баяр бол аав ээж та хоёрын минь бас баярын өдөр юм шүү гэж мэдчилгээ төвшүүлээ өргөж байгаа маа. За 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 баярлалаа. Яста санаа дараагаас уусан юм аа чинь. За баярлалаа. Захинда төрсөн өдрийн минь төргий да. За тэгэлгүй яах вэ? Намрын уулна бог норомдхыг сонсоорой. Намайг ухаачхыг үзэх гэж ижи юм та урт наслаарай. Манцуд ярьж нэг л удаа таныга жаргаасан бах. Магадгүй түүнээс хойш сэтгэл санаагт нь чилээж байсан бол өршөөгөрөө. Уртын дугаараа ухаажуулж, ухаан бодлороо хүмүүжүүлж, урмаар тэтгэн өсгсөн уул шиг түшигтэй аав таньдаа сүгдэн мөргөё. Өвгийн голомтыг түүчээлж, өөрөөсөө бусдыг хайрлаж, өндөр тэнгэрээ шүдсэн өршөөлд буйнт аав таныхаа. Голомтыг тань залгах хөрн, голыг тань зөөлөн жаргай, гигийн цагаан сэтгэлт нь гуник хурхаас өрдөж, гундахгүй явж тайшруулъя. Тэгэд үргэлж ээж аав хоёр мань эрүүл эрэнх сарвал сайхан байгаарай. Та хоёртаа маш их хайртай шүү. Миний одоо бурхан гэвэл та хоёр минь юм байгаа маа. Тэгээд өнөөдөр бас энэ өөрийнхөө баярын өдрийг хуваалцж яна учир нь гэвэл энэ баярын өдөр бол та хоёрын минь баяр шүү гэж охин гал бодрахаас нь төрсөн өдрийнхөө баярыг хуваалцсан аав ээж хоёртаа зориулан айдуутай хамтдган сэтгэлийн өгтэй хүндэтгэлийн өгстэй мэдчилгээ дэвшүүлээ өргөж байгаа маа. Цэрэн амтагч. За баярлалаа баярлалаа. Магадгүй. За тэр сайхан ерөөлн алтан нарны цэцэрлэг лугаа адил илжээн түгэж бацаахан оршиж биллээ олж явах болтгой. Тэгээд аав ээж хоёртаа нэг сайхан дуу зориулъя гэсэн байна. Тэгээд та хоёр маань бас энэ хүү мэдчилгээг та минь бас уцаа барьжгаад дуустал нь хүлээн сонсоорой. За энэ мэдчилгээ бол бас бидэнд бичлэг болоод үлдэж байгаа учраас Батсуурах маань бас дахиад сонсох боломжтой, дараа нь хүлээгээд аваад сонсох боломжтой юм шүү. За за энэ харин яаж дахиж хүлээж авах гинэ? За яаж дахиж хүлээж авах энэ одоо охин гал бодрох нь сонсгоод өгөх байх гэж бодож байна. Тий. За. Манай радиогоос ямар ч байсан энэхүү одоо сайхан хүндэтгэлийн өгстэй энэ гоё дурсамжтай зүйлийг бичлэг болгоод хадгалаад үлдэж байгаа юм байна. За. За. Аав ээж хоёртаа зориулаад аав ээж хоёр минь гэсэн сайхан дугаар мэдчилгээ дэвшүүлж байна. Та утсаа барьжгаад мэдчилгээгээ сонсоорой. Нэг сайхан дуу сонсоод эргээд уулзъя. За тийм яа. За тэгэхээр Цэрэн амтайгч минь уцаа барьж гараа. Дуу сонсогдож байна уу? Хөгжим сонсогдож байна уу? Сонсогдож байна уу, тийм ээ? Тийм. За, маш их баярлалаа. Хамтдаа мэдчилгээгээ сонсъё. За.
Эвэлсэн, элсэн говийн ширхэг тоогоор ээжтэй би дэндүү их хайртай. Эвэлсэн сүгэн залгсан болохоор ижийн минь та бурхнаас ч илүү. Халуун хөвлөйтэн амилсан юм чинь хайрлахгүй байхын аргагүй. Хайрын бүгээр өсгсөн болохоор хаанаас ч байсан гэсэн ээжтэй л очноо. Өнөөдөр төрсө өдөр нөхөж хайртай охин гал удар хасна. Хайртай аав, бацуур, ээж, цэрэн ханд нартаа баярын мэндийг хүргье. Энэ баяр бол та хоёр бурхны минь баяр юм шүү гэж мэдчилгээг дамжуул хөргөж байна. Ээжийн хайрын сүв байдгийм аа. Мэлмий сайхан харцсан илбрэл байдгийм. Их өчгөө хайрын үндсэн сүв байдгийм. Ээж сүв хоёр намайг бүтээсэн амьдрал байдгийм. Өөдөө тэмүүлэн өндийн босч согсхын цагт өөрөөс минь дутуугүй баярлаж дэм өгсөн аав минь ээ. Өсгийн заяанд тэмүүлэн хүм болохын цагт өргөн хорвоог мэдрүүлэн ухаан суулгасан аав минь ээ. Тандаа маш их хайртай шүү. Энэ хорвогийн аз жаргал бүгдийг танда хүсэн өрөөё. Өрх гэрийнхэн амьдралыг нуруун дээрэн зурж, өрх хөхөд биднийхээ амьдралыг залж, амьдралын хатуу бүхнийг сургасан аав минь та айл гэрийн нэгэн багна, нугаршгүй ноён нуруу билээ. Ариун хайр нандин хүслээрээ дуудаж, амнаасаа амь тасалсан амин эрдэнүүд минь
хайрлагдсан өдөр бүр тань хамгийн жаргалтайгаар үргэлжилж байгаа гэж яав мэн гэд. Энэ хүмүндчлэгийг охин галуудрагаас нь зориулаад өнөөдөр төрс өдрөнд тохиож байгаа охиноос нь зориулаад аав бат зүйр ээж цэрэн ханд нартаа зориулан сэтгэлийн өгстэй баярын мэдчилгээ дэвшүүлсэнийг бид ингэхүү дамжуул хөргсөн бол эргээд бас мэдчилгээний хэзэнтэй холбогдож байна, цэрэн ханд ихчтэйгээ холбогдсон байна. Байна уу? Баярлалаа. Их гэнэ юм байсан бах тийм ээ цэрэн ханд ихч. За, охиндоо бас нэмж хэлэх зүйл юу байна? Өнөөдөр бас баярын өдрөнд тохиож байна. Ер нь бол ээж аавын үгс гэдэг бол одоо магадгүй мянган лам ном унсанаас илүүтэйгээр ээж аавын захаас сургаал залбирал ёроолын үгс гэдэг бол одоо өр хөөхтүүдийн зам мөр боян зайг нь дандаа сайхан тэгшилж байдаг гэж үздэг. Тэгэхээр та охиндоо хандаж мэдчилгээний төгсгөлд юу гэж хэлмээр байна? Микрофон нээлттэй байна. Цэрэн ханд ихч. За охин минь тэгээд ажил үйлсний гэсэн чихтэй тэгээд эрүүлэн аж жаргалтай уртудаа насалж сайн сайхан яваасай гэж хэлсэн ерөөдөө. За тэр сайхан ерөөлн бацаахан орш билээ дандаа олж явах болтугай. Тэ. Өргөө гэрийнхэн үдээр аз жаргал инээмсэглэл эрүүлэнх бүхэн хорон орж өгөө. Тэгээд таяр та сайн сайхныг хүсье. Баярынхаа өдрийг бас охин нь одоо тун удалгүй танилаа холбогдох байх. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За за тэгээд төрс өдрөө сайхан тэмдэглээрэ. Миний хөө гэж. За тэгэлгүй. Маш их баярлалаа танд. Баяр та. За баярлалаа. Их баярлалаа. За баярлалаа.